За сайн байцгаана уу. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээрээ бүгдээрээ 8 дугаар сарын төлөвлөлтөө хийхээс гадна бяцхан оригами маягийн үзэл хийх болно. Тэгэхээр бидэнд яг ижлэгийн хэмжээтэй зурагнууд хэрэг болно. Би эхнийх дээр зөвхөн калькын цаастай юм хүрээтэй хийж үзмээрээс болохоор албаар ингээ гаднах хүрээг ингээ томоор дунд нь ингээ жижигхэн зурагнууд сонгож хийж өгсөн байгаа. Тэгээ надаа яг бэлэн хайчилсан яг юм калькын цаас ер нь бол бэлэн байсан болохоор айгүй амар байсан. Шууд тэнцэнээсээ хуулж аваад дээр нь зурагнууд яг сайхан голлуулаад ингээд наагаад эхлээд зурагнуудаа ингээд ер нь бол бэлччихнэ гэсэн үг. Тэгээд яг ямар хэмжээтэй зураг ашиглах шалтгаалаа ер нь бол хүн болгоны өөр болно гэсэн үг байхгүй. Тэгэхээр миний хувьд болохоор яг харьцаа нь бол яг юм байгаа. Тэгэхээр энэ калькын цаас нь 6 4-ийн харьцаатай. Тэгээ доторх зураг ингээ хийхээр ингээ цаана илүү гарч ав хүрээний болохоор 8 мм хэмжээтэй байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ 8 мм нь дараа нь одоо миний цаасаа ингээ нугалахтай авах хэмжээ нь одоо 8 мм-ээс бага байх хэрэгтэй л гэсэн үг болчихж байгаа. За тэгээ дараагийн хайчлан цаасны маань хэмжээ нь бол энд өгөгдсөн байна. Тэгэхээр гол нугалах одоо энэ хэсгүүдээ би болохоор 6 мм-ээр хоорондын зайг нь авцсан. Миний ашиглаж байгаа зургийн өргөн нь 4 см болохоор хамгийн дээд талаасаа эхлээд 4 см-ийн зай авч агаад тэндээсээ энэ миллиметрээр ингээд нугалах зайнуудаа ингээд аваад хэмжээд явна гэсэн үг. Дараа нь зөвхөн энэ нугалсан хэсгүүдээ скотч цавуудч болно, скотчч болно. Энд дээр яг зургнуудаа наана гэсэн үг. Тэгэхээр миний хувьд болохоор энэ нарийнхаа хоёр талаараа наалтдаг скотчийг бол наасмаа энэгээр хамаагүй цэвэрхэн болж байсан болохоор энд нэг анхааруулж хэлэх зүйл нь юу вэ гэхээр нарийнхан урт цаасаа аашд яг энэ ардлын их бий болж байгаа. Энэ цаасаа сонгохдоо бичгийн цааснаас бага зэргийн зузаан, гэхдээ фото цааснаас арай нэмэх. Яг энэ хоёрын дундах тийм цаас сонголт зүгээр юм байна лээ. Бас дараагийн зүйл нь болохоор яг энэ дээр харагдж байгаагаар битүүдөр агаараа энэ дээр би алдсан мэлээ. Би буруу талаас нь зургнуудаа наагаа явцсан бэлээ. Энэ болохоор яг баг тал нь дээр гарцаагаад ингэх ёсгүй байхгүй. Баг талаас эхэлж зургнуудаа нааж авах хэрэгтэй. Одоо би бариулаа хий гэхээр яг гол хэсэг нь хитрхи богиндод хүрэхгүй байгаа байхгүй юу. Одоо энэ нэг нарийнхан цаас ингэж хайжлаад хамгийн доотлын хэсгээсээ ингээд цаасан дээрээ наана гэсэн үг. Тэгээ богиндсан бариул дээрээ нэмж цаас нааж агаад урт болох гэж үзнэ л дээ. Гэтэ ингийн бол дараа нь яг ашиглаж авах чинь ингээд гацаад юм жоохон дундуураа. Тэгэхээр тэгхгүйгээр зүгээр шууд нүх гарангуудаа тэнцэнээсээ нэг уяа юм уу утас залгаад тэрнгээр ингээд татах юм бол хамаагүй цэвэрхэн хамаагүй дэжгүй юм лээ. Тэгээд нөгөө нарийнхан цаасаа ингээд нэмсэн сайхан наагаад боогоод сая хэлсэнчлэн яг татдаг хэсэгт нь ингэж нүх гаргаад одоо ингэж уяа уях чинь. Болчихж байгаа. Тэгэхээр би дахиж нэгийг хийж үзсэн. Энэ удаад 6 зургаар. Тэгээд босоо нарийнхнаар ер нь бол хийж үзсэн.
За энд л яг зөв хийж байгаа. Яг богинохон талаас эхлээд баг багаар нэгээр нь зургнуудаа ингээд наагаад явна гэсэн. Тэгээ энэ дээр яг зөв хийж байгаа. Self-destruction, I cannot stop it. Once it's neutral, I come to regret it. Scratch, scratch, as punishment. Scratch, scratch, I feel relief. Flashback, flashback again. Shut up, kid. Flashback, flashback again. Shut up, kid. Lost inside a future, I come back to the past like a camera roll. Scroll, scroll, and remember. Scroll, scroll, now it's anger. I forgot them, but why is this kid throws a tantrum inside my head? She don't want to forgive. She don't want to forgive. Flashback, flashback again. Shut up, kid. Flashback, flashback again. Shut up, kid. The memories running, the favors hiding, the pain is staying, the trauma's playing, the love disappearing, shout is screaming, the place recalling, fear is growing, the anger is falling, cry is tearing, the night is haunting, the loss is turning, the love is crawling, the numb is coming, fall is taking, the hurt is drying. Tired, I'm feeling so tired. I've lost, I can't sleep tonight. I cry as time passes by. It's 2 at night, I can't sleep tonight. Why, just why, I feel unalive. I'm trapped in what I call my mind. Love, it's love, what even is love? Now I'm empty, empty, empty. I still don't
change. I'm so broken, broken, broken. Love, I love to cover my thoughts. Don't want anyone to cross my thoughts. Tired, I'm feeling so tired. Tired, I'm tired, will I hold it last?